Нэгдүгээрт энэ засгийн газар дайны болон онц байдлын үед авч хэрэгжүүлэх зарим арга хэмжээг яг өнөөдрийн энэ COVID-19 үед авч хэрэгжүүлээд байгаа. Хүний эрхийн үндэсний комиссийн дарга тэргүүтэй бас хүний эрхийн байгууллагын хүмүүс энэ талаар ярьж байгаа. Тийм учраас засгийн газар энэ тал дээр энэ хууль эрх зүйн орчинд бас тодорхой байдал бий болгож сая их хурлын даргач бас хэлжсэн энэ COVID-19-тэй холбоотой юм тусгай хуулийг гаргаач. Өөрөөр хэлбэл нийгмийн харилцаанд олон төрлийн өөрчлөлтүүд гарч байгаа. Тухайлх юм бол бид өнгөрсөн хаврын чуулганаар өмгөөлийн тухай намрын чуулганаар өмгөөлийн тухай хууль баталж гаргасан. Өмгөөлийн тухай хуулиар энэ 4-р сарын 15-ны дотор баха өмгөөлийн одоо их хурл хуралдах ёстой ч гэдэг юм уу. Ийм хуулиар хугацаа тогтоосон олноор цуглах юм олон арга хэмжээнүүдийг хуульчсан юмнууд байдаг. Тэгэхээр энийг бүгднгийнхэн хойноос хуульд нэмэлт өөрчлөлт оруулах замаар зохицуулах боломжгүй байгаа. Тийм учраас засгийн газар энэ COVID-19-тэй холбоотой хууль гаргаач. Хүний эрхийн тодорхой хязгаарлалтуудыг ч гэсэн энэ COVID-19-ийнхээ хуулиар зохицуулж өгөхгүй бол дараа нь бас хүний эрхийн зөрчил дутагдал гарах вэ гэсэн нэг зүйл байна. За хоёрдугаарт энэ онцгой нөхцөл байдлын үед тэр цаг магаа барих гэдэг нь түмэн зөвөө. Харин тэр мэтгэлцээний зарчмыг алдагдуулах тухай асуудлууд байж болохгүй баха. Гишүүдийн үг хэлэх хугацааг богиносгох хязгаарлах асуудлууд байж болохгүй баха. Учир нь юу гэвэл бид нэр энэ их сонин нөхцөл байдалд олон хууль тогтоомжуудыг батлах юм зайлшгүй шаардлага байгаа. Өөрөөр хэлбэл энэ хаврын чуулганаар бид нар Монгол Улсын үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлтийн хүрээнд 10 гаруй органик хуулиудыг батлах юм одоо үүрэг хариуцлага хүлээгээд энэ онцгой тэгээр хуралдаж батлна. Тийм учраас бид нар энэ дэгийн үед аль болох мэтгэлцээнийг явуулах тэр боломжийг хязгаарлалгүйгээр тал бүрээсээ гишүүд итгэв санаачлагтаа оролцож ийж энэ үндсэн хууль маань амлах учиртай. Засгийн газар ялангуяа энэ засгийн газрын тухай хуулийг одоо нэг яралтаа оруулж ирж 5-р сарын 25-наас өмнө энэ хуулийг батлаж магадгүй хэрэгжилт нь дагж мөрдөгч урмын хуулиараа шинэ сонгуулийн хойно хэрэгжихэр тийм зохицуулалттай байж болох байхаа гэж бодож байна. За эцэст нь хэлэхэд энэ цахим дэгийн асуудал дээр тэр сая содотор гишүүнтэй санал нэг байгаа. Кибер аюулгүй байдал талаа бас сайн харж хийгээд явах ёстой. А энэ өнөөдрийн бидний энэ хилцэх хэсгийн шийдэж байгаа хуулийн төсөл маань Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн хуулийн шинжилэн найруулгын төсөл дээр баг энэ дүр зургаар буух бах. Цаашид энэ маань бас Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн салшгүй нэг хэсэг болж явах учраас тал бүрээс нь хилцэж батлая гэсэн юм саналтай байна. За дондог төржийн Эрдэнэ нут гэшүүн. Нэг зүйл байгаа маа. Энэ дэгийг яг одоо л үндэ гишүүний оруулж ирснээр болвол